Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор сонгогчдын боловсрол төв төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал хадагтай оюун туяа оролцож байна. Сумьягийн оюун туяа. Сонгогчдын боловсрол төвийн захирал. Сумьягийн оюун туяа Монгол улсын их сургуулийн хуульцсан сургуулийг эрх зүйч мэрэгчлэр Liberty дээд сургуулийг төрийн удирдлагын магистрийн зэрэгтээ тус тус төгсжээ. Тэрээр хуульцсан сургуулийн X төвийн эрх зүйн ажилтан, нийгмийн дэвшил эмэгтэйчүүд хөдөлгөөний төрийн бус байгууллагт эрх зүйч гүйцэтгэх захирал, улсын хурлын хамгийн газарт гишүүний зөвлөхөөр тус тус ажиллаж байжээ. Сумьягийн оюун туяа авилах хүний эрх, иргэдийн оролцоо болон сонгогчдын боловсрол, сонгуулийн хууль тогтоомж, улс төрийн болон сонгуулийн санхүүжилт, шийдвэр гаргах үйл явц, төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг үнэлэх зэрэг сэдвийн хүрээнд олон тооны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ажлыг удирдан ажилладаг. За сайн байна уу та? Сайн байна уу? За сонгуулийн чухал сонгуулийн үеэр хуулийн ярилцлагыг хийж байна. Тэгэхээр энэ сонгогчдын боловсрол гэдэг нь та энэ түшээдийн хариуцлагат шууд холбоотой гэж удаа дараа хэлж ирсэн. Танай байгууллага нэлээд олон жил болчлоо. Тэгэхээр яагаад энэ тийм чухал юм бэ сонгогчдын боловсрол гэд тэгээ байгуулгын тухай тавьчихгүйэр эхлэх үү? Тэгэхээр мэдээж сонгууль гэж юу юм бэ гэж эхлээл бодох хэрэгтэй л дээ. Тэгэхээр сонгууль ер нь анх яаж би болсон те яагаад өдийн хүртэл хөгжиж ирсэн гэсэн тэр суур шалтгаан бол ард түмний одоо улс орноо удирдах тэр амин хэрэгцээнээс үүдэлтэй юм байгаа тийм ээ. Сонгуульд байдаг нэг бас нэг ер нь сонгууль маш олон түүхийн хэлбэрээр ингээл хөгжиж ирэхтэй огт алдагдаагүй нэг гол амин чухал шинж нь бол сайн хүнийг одоо шилж олох тийм ээ. Тэр хүмүүсээр засгийн эрхээ байруулах гэдэг тийм одоо үргү үрэтэй ойлголт байна. Тэгэхээр яг энэс хамаарат хэрвээ сонгогчдын боловсролын тухай асуудлыг хэрвээ хөндөх юм бол яа харахгүй улс орноо удирдуулах засгийн эрхээ байруулах тэр нөгөө олон улсын гэрээ конвенц Монгол улсын үндсэн хууль заасан эрхээ хэрэгжүүлэх тийм ээ. Тэгэхээр энэ процессыг бүхэлд нь багтааж ойлгож байгаа юм. Тэгэхээр засгийн эрх барих энэ эрх гэдгээр бид нар зөвхөн одоо сонгуулийн өдөр саналлах байрлал очиж санал өгөх тухай ойлгоод байдаг. Гэтэл бид нар энэ бол зөвхөн нэг хэсэг нь тийм ээ. Тэгэхээр энийг хэрэв процесс гэж харах юм бол дараагийн сонгууль хүртэлх энэ 4 жилийн процессыг бид нар сонгуул гэж сонгогчдын оролцоо гэж ойлгох хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр санал өгөх бол нэг хэрэг харин тэр сонгосон санал өгсөн улсын намын эсвэл нэр дэвшигч чинь тийм ээ. Тэр парламент чинь өөрөө яг тэр сонгуулийн үеэр амлаж исэн хийнэ гэж зүйлс хийсэн хэлсэн амлсан зүйлээ хийж гинү хэрэгжүүлж гинү гэдэгт нь сонгогчдын оролцоо одоо сонгуульд оролцооны 99% буюу хяндаг, үнэлдэг, амлалтын сануулдаг, хэрэгжилтийн шаарддаг тийм ээ. Тэр шийдвэр гаргах процесс нь оролцдог гэдэг. Тэр утгаараа энэ чинь өөрөө бүхэл бүтэн нэг цогц хариуцлагын нэг систем гэж хардаг. Нөгөө менежментийн алдарт эрдэмтэн дракрийн нөгөө нэг юу гэдэг штэ ийм цикл гэдэг онл байдаг тийм ээ. Төлөвлөн, гүйцэтгэн, шалган, өөрч засна гэж тийм ээ. PDCA гэж англиар ярьдаг тийм ээ. Planning, doing, checking and acting гэдэг. Тэгэхээр сонгуул гэдэг бол зүгээр нэг өдрийн ажил биш, 4 жилийн ажил юм аа гэдгийг та нэгдүгээр хэлж байна тийм ээ. Тэгэд тэр сонгоно гэдэг маань тэр төлөвлөгөөг нь батлах уугүй юу гэдэг асуудлыг яриад шүү дээ. Яг үнэ. Тэгээ дараа нь яг хийж гинүү үгүй юу гэдгийг шалгах хэрэгтэй байна. Амлсан хийж гинүү. Тий, тэгээ энэ хоёр нь амлсан, батлсан хоёрын юу шалгаад тэгээ засаад явах хэрэгтэй боёо. Дараагийн сонгуульд одоо энэ хүнийг өрөх үү, юу ахи сонгох уу, үгүй юу гэдгийг ярина гэж тий. Ингиж ярихгүйгээр та түрүү нэг чухал юм ярьж байна л дээ. Яагаад сонгууль хэрэгтэй вэ гэхээр сайн хүний сайн хүнд өөрийнхөө амьдралыг шийддэг төрийн шийдвэрийг гаргуулдаг болгоё гэж яриад шүү дээ. Тэгээд тэр утгаараа одоо сайн тавы төрийн ярьсан шиг өндөр хөгжилтэй ардчлал хөгжсөн орнууд бол тэрийг ойлгоод байгаа. Тэгээд манай дээр энийг ингэж ойлгуулах яахад одоо юу дутуу байна, ямар асуудал гардыг. Танай төвийн үүрэг ер нь бол тийм шүү дээ, тийм ээ. Аа. Тий, яг хуу мэдээж нөгөө ямар арт хүм бэ тийм л төр засаг байна гэж бас ирдэг тийм ээ. Тэгэхээр би бол бас тэгж бодтгүй л дээ яг хувь хүний хувьд. Яа тэгэхээр бид нар тэр сонгогчдоо одоо сонгуул гэж үе арчлал гэж үе тийм ээ.
устрын процесс шийдвэр өөрөө яаж гардгийг энэ сонгуульд оролцсон институт устрын нам гэж яг ямар бичиг үүрэгтэй байгуулга юм тийм ээ тэр бүгдийг нь зааж зурж ойлгуулж энэ талаар хангалттай мэдлэг мэдээлэл өгөөгүй ч та нар муу учраас төр засаг муу байгаа даа гэж бид нар сонгогчд руу гэж хэлдэг. Тэгэхээр манай улсын хувьд одоо би баг ганц улсгийн хэлсэн ч баг буруудахгүй бах сонгогчдын боловсролын ямар ч аль байсны хөтөлбөр стандарт байдаггүй. Бид нар одоо ингээд одоо Германд 2 жудаа очил яг энэ асуудлыг судалсан та. Тэгэхээр ирээд бас 20 жил яриад бас бүтэхгүй л байгаа. Яагаад гэхээр төр өөрөө боловсролын яамч юм уу тийм ээ сонгуулийн ерөнхий ороол хуулиар чинь сонгуулийн төв байгуулалт хуулиар энэ үргийг хүлээдэг тийм ээ. Гэтэл сонгогчдын боловсролдоо ямар ч одоо эрх мэдэл чиг үүрэг төсөв зохион байгуулалт менежмент өгөхгүй байж байж сонгогчд муу байна босролгүй байна. Сонгогчдын боловсрол сонгогчд боловсрол өгөх үүрэгтэй юм уу? Үүрэгтэй ял. Би бол Германы сонгогдох жишээ байгаад байгаа байхгүй юу? Манай дээр ямар хувь? Манайд бол байхгүй. Аа за. Германд боловсролын яам нь тэгх хуультай юм ба шүү дээ. Хүмүүсийн нийгмийн боловсролыг хариуцсан. Яг үнэ. Нөгөө устрын боловсрол, сонгогчийн боловсрол, арчлын боловсрол, иргэний боловсрол гэдэг нөгөө өргөн утгаараа дунд сургуулиас нь ахгуулад сургуулийн өмнөх наснд нь одоо сонгогчдын боловсролын ямар одоо дадал мэдлэг юу эзэмших хэвстэй юм тийм ээ ямар хандлагыг авах хэвстэй юм танайх энэ хугацаанд яа хийх гэж оролцсон уу оролцсон л доо хуулинд оруулъя гэж тийм бид нэр маш их хичээ зүтгэсэн тухайлбал бид нар 9-11 оны хооронд тухайл нь дунд сургуулийн хүүхдүүдэд хэрэгжүүлж байгаа энэ иргэний боловсролын хичээлийн агуулгыг судлаад ер нь арчлын боловсрол сонгогчдын боловсролтой холбоотой ямар мэдээлэл бид нар анхудаа саналаа өгөх гэж байгаа хүүхдүүдэд дунд сургуулийн ширээн дээр нь зааж өгд юм бэ гэдэг тэгэд үзээд хоёрхан цагаар л нэг сонгууль гэж юу вэ гэдэг л сэдвийг хөндддөг. Тэгээ бид нар боловсролын яамтай тэр үед одоо боловсролын хүрээлэнтэй хамтраад дунд сургуулийн хүүхдүүдэд зориулсан сонгогчдын боловсролын сурах бичиг багшийн сургагчтай боловсруулаад боловсролын яамд өгөөд сонгуулийн ерөнхий ороонд өгөөд багш нарыг нь сургаад ингээи 2 жил тэгээ яг бид нар ямар ч хэлсэн нэг сонгон судлах хичээлийн хүрээнд бол оруулсан. Гэхдээ одоо тэр баг болчихсон. Тэрнээс хойш байхгүй болчихсон. Тэгэл 11 оны үед бид нар ингээл хэрэгжүүлээд хүлээлгэж өгөөл энийг засаж сайжруулад албан ёсны сургагчгийн стандартад тусгаж өгөөч гэгээд тэгэд нэг багш нар сургаад нэг тест сургалтууд хийгээд тэгэд үнэхээр чухал юм байна гэд тэгэл эргээд нөгөөх нь яам солигдоод сайд солигдоод ингээ байх болчих жишээ чи тэгэхээр за бол тусад хичээл орохгүйгээр уран зохиолд сурах тэр татаа өгүүлбэрүүдэн дим энэ төр байж болдгүй байх болно л да тэгэхээр энэ төр бас яг одоо сонгогчдын боловсрал одоо арчлын боловсрал гэдэг тэр нэг суур ухагтхууныг нь одоо магадгүй биеийн тамирын хичээлээр магадгүй нийгмийн ухааны хичээлээр түүхийн хичээлээр математикч гэдэг юм уу тийм ээ тийм хичээлүүдээр дамжуулж өгдөг бас тийм бас орнууд байна. А тэгэхээр бид нар аль нчгүй явсаар байгаад одоо жишээ нь анхудаа саналаа өгөх дунд сургуулийн ширээнээс гарангуудаа 18 мөрөл анхны сонгуулийн өгж байгаа сонгогчд төрч одоо жишээ нь 20 оны сонгуулаар гэхэд нийт сонгогчдын 11% нь одоо 2,135,000 сонгогчийн 11% нь анх удаа саналаа өгч байгаа 18-22 настай сонгогчдээ. Тэгэхээр бид нар тэдгээр сонгуульд оролцохгүй байна гэдэг. Гэтэл тэдгээр чинь сонгууль гэж юу юм бэ гэдгийг мэдэхгүй. Тийм ээ энэ сонгуулиар бид нар хэнийг сонгох гэж байгааг мэдэхгүй. Сонгуульд юу яаж оролцдог гэдгийг мэдэхгүй. Тийм учраас нэг талаасаа залуучуудын оролцоо та чи бид өнгөрсөн сонгууль дээр нийт сонгогчдын одоо тэр 40 хүртэл 35 хүртэл насны сонгогчдын тоо хэд байсан гээ? 10. Уу өнгөрсөн сонгуулаар оролцооно. Залуучуудын юу сонгогчдын тоо хэд байсан? Оролцоо нь ямар байсан? Аха. 12 онд яг энэ анхудаа санал өгч сонгогчдын 38% санал өгсөн бити. 16 онд 50.8% нь өссөн л дөө. А одоо бол нийт сонгогчдын хувь дотроо одоо санал өгөх гэж байгаа сонгогчдын хувь дотроо 18-22 буюу бүр анхудаа санал өгөх гэж байгаа нь 11% байгаа даа. Тэгэхээр 11% а дээр нь бид нар бас одоо бид нар ингээд сонгуулийн сонгогчдын тоон дотор насны бүлгээр нь одоо ингээд 12 насаас харч чаддаг боллоо шүү. А тэгээ харангуут одоо бол жишээ нэг 47 хүртэлх насны сонгогч нийт сонгогч 70% нөх байхгүй. Энэ жилийн сонгуулиор бүр айгүй онцгой. Тэгэхээр маш залуучууд маш олноор сонгуульд оролцохгүй бол ингээд хамгийн энгийн нь бид нар ирс зүрхгүй байх эрсдэл хүртэл энэ удаагийн сонгууль дээр үүсэх нь л дээ. Тийм. Тэгэхээр 2016 оны сонгуулийн статистикийг харлаа л да. Тэгэхээр хүн амын одоо бараг тал нь сонгогчдын бараг тал нь 35 хүртэлх насаар авсан байсан. Тэгсэн чинь тэр 35 хүртэлх насны залуучуудын зөвхөн
50% нь ойролцоогоор сонгосон байгаа. Юугаа саналаа өгсөн байна. Гэтэл 55-аас дээш насны хүмүүсийн 97% нь өгсөн байгаа. Яа одоо бид юу ярьж байгаа гэхээр залууч сонгуульд орохгүй болохоор настайчууд нь тэдний өмнөөс шийдвэр гаргаад байна. Тийм учраас нэгэнт л энэ хүмүүс шийдвэр гаргаж байгаа юм бол төр засгийн бодлого нь энэ хүмүүст илүү тусалсан буюу чивэл тэтгэврийн санг тэглэнч гэдэг юм уу тийм. Гэтэл эдгэр чинь бас зээл аваа залуучууд нэг өрөө баяр автсан залуучууд яг энэ логикоор бол нэг өрөө баяр авсан залуу хүний тэр юу зээлийн тэглэх юм бол нөгөө хүний чинь ажил бүтээх юм нь илүү болно да. Энд хамаг мөнгөний ингээд байранд яваад шүү. Тэгэхээр бусад орн жишээвэл залуучуудаа илүү ажлын байр бий болгох, ажлын залуучуудыг авсан бол дэмжих, залуучууд залуу гэр бүлд ялангуяа орон сууцаар нэг өрөөгөр юуны өмнө хангах, за дараа нь хүүхэд төрсний дараа аавд нь тэг 2 сараар одоо заавал суух чөлөө олгох энэ төргээд ингээд залуучуудыг дэмжсэн бодлого гэдэг дээр энэ залуучууд маань сонгуульдаа бүрэн орохгүй байгаа учраас хойрог байна гэсэн яриа гараад энэ таныг яаж харж байна? Үнэн л тээ. Тэгэхээр сонгуульд хэн оролцсон юм гэхээр мэдээж устрын намууд оролцсон. Устрын намын нэг үндсэн гол зорилго нь засгийн хэрэг барих тийм ээ. Тэгэхээр эн чинь бас нэг адилхан бизнесийн хөл үйлчлэн тийм ээ. Өөрөөр хэлбэл тэтэр бодлого хин саналаа өгж байгаа тэр хэсэгтэл зориулж гаргах ш. Яагт бол тэдний саналыг авах учраас зах зээлийн хуулаар. Тэгэхээр залуучууд тэр саналаа өгөхгүй яваад ирсэн учраас ямагт нөгөө 10 он дутмын 17 очиж саналаа өгдөг дундаас тийш насны сонгогчдод зориулсан бодлого мөрийн хөтөлбөр амлалтууд л гарч ирдэг. А магадгүй энэ удаагийн сонгуулиар залуучууд хэрвээ очиод олноор санал өгчих юм бол бид нар дараагийн сонгуулиар харин залуучуудад чиглэсэн бодлого мөрийн хөтөлбөр дээр бид нар бас устрын намуудыг залуучууд өөрсдөө бас нөгөө өөрчлөх те өөрсдийнхөө төлөө тэдрийг бас хариуцлага тооцох, хариуцлагажуулах, өөрсдийнхөө асуудлыг ярьдаг болгох. Тэр оролцоо бас яг харахуул залуучуудын сонгуульд оролцсоноос эхлэх гээд байна л да. Тэгэхээр мэдээж нэг өдөр энэ удаагийн сонгуулиор үргэлж авсан юм шиг өөр болохгүй. Тэгэхээр залуучууд өөрсдөө оролцож иж өөрсдийнх нь нөхцөл байдлыг сайжруулах юм байна. Өөрсдөд нь толомдоод байгаа асуудлыг яах нь шийдвүүлэхийн тулд тэд нар сонгуульд очиж оролцоод нэг удаа дүн тавьж байгаа устрын намуудад хариуцлага тооцоод өг, тийм ээ. Өөрсдийнхөө асуудлыг ярихгүй байна гэдгийг тэдэрт ойлгуулах хэрэгтэй байна л да. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд залуучуудын дунд хийсэн судалгаануудыг хараад тахаар залуучууд юу хамгийн их тулгамдж байна гэхээр яг харахад тэдэрт боловсролыг хэрэгцээ хүртээмж чи асууд нэг номроор гарч ирээд идэг тулгамдаад байна гэд. А гэтэл нийт улсын хэмжээнд тулгамдаад байгаа асуулыг харахаар боловсрол бүр 10 дугаар байранд орчдөг. Тэгэхээр яах нь залуучууд өөрсдөө сонгуульд оролцохгүй, устрад оролцохгүй байна. Шийдвэр гарах процессыг сонирхохгүй байна. Тэрний л одоо ул мөрнө яг ингэж л гарч ирж шүү дээ. Тэгээ нөгөө талаас хэрвээ бид ийм тогтвортой боловсролын тэр хүмүүст яагаад амьдралынхаа гол шийдвэрийг гаргадаг хүмүүсийг бий сонгох ёстой юм бэ гэдгийг ойлгуулах юм бол залуу байхт нь. Тэгэх юм бол цаашаа энэ процесс өшөө хүчтэй болно гэдгийг л та хэлээд байгаа юм байна тийм ээ. Өөр нэг юм асуулт байна. 7 удаа ардчилсан ер нь Монгол улсын түүхэнд тийм ээ. Дэлхийн хүн төрөлхтний 7 тэрбум хүний хагас нь мөрөөдөд олж чадахгүй байгаа ардчилсан системийг манайх ингээд хийчлээ шүү дээ. Тэгээд 7 удаа бид нар ингээд 1700 зохионгүй гайгүй тийм ээ 2008 оныг тооцохгүйгээр хүн амьтан алдахгүйгээр ингээд сонгуулаа хийгээ явчихжина гэж. Тэгэхээр нэг онцгой нэг том асуудал нь энд юу вэ гэхээр сонгуулийн өмнө ирэх барьж байгаа нам өөртөө тохируулаад тоглоомын дүрмээ үргэлж өөрчилж ирсэн. Энэ тэгээд хүн болгоны талгааг эргүүлсэн. Улс төрчдөл тэрэн чухал байдаг болохоос биш, яг сонгогч байгаа хүнд аль нь хамаагүй шүү дээ. Нэг систем байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ сонгуулийн тогтолцоогоо ингэж өөр болгоод байгаа нь бас энэ сонгуульд нөлөөлж байна уу? Нөлөөлөхгүй яг бүр бас их тийм том нөлөө үзүүлж байгаа. Яг тэгэхээр эн чинь өөр нэг систем юм чинь тэнд үйлчилж байгаа хууль дүрм журам тогломын дүрм нь хэрвээ доктортой идэг бол сонгогчид өөрсдөө тэрэнд бэлдэнэ. Нөгөө талаасаа устрын намын эсвэл нэр дэвшигчид ялангуяа парламентын гадна байгаа намуудыг бид нар зөрчилхгүй тийм ээ. Тэр бүгдэд нэг ижлэгэн тогломын дүрм хэрвээ доктортой идэг бол илүү урт хугацаанд өөрсдийгөө бэлдэх, сонгогчдоо бэлдэх, сонгогчдын боловсролыг бэлтгэх, дээр нь сонгуульд
ус төр залуучууд өөрсдөө карьерийг өсгөхөд тийм ээ ус төрийн үйл ажиллагаанд оролцохдоо ч гэсэн эн чинь өөрөө нөлөөтэй байгаад багш шиг харагдаад байгаа. Тэгэхээр сонгууль болгоноор бид нар хуулаа өөрчилдөг, сонгууль болгоноор системээ өөрчилдөг. Тэр сонгуулийн системийн чинь дагаад сонгуулийн процедур нь явдаг. Процедур болгоо өөрчлөгдөн. А тэр процедур чинь дагаад ахаал нөгөө сонгогчдын сонгууль яаж оролцох вэ гэдэг нөгөө нэг сонгуулийн үндсэн зарчмуудыг хэрэгжүүлэх тэр алхмууд чинь бас өөрчлөгдөжтэй. Тэгэхээр залуучууд сонгуульд ирж оролцохгүй байгаа бас нэг шалтгааныг тэр сулгын дүнгүүд хараад хад залуучууд ус төрд оролцохгүй байна, өөртөө нэр дэвшэхгүй байна, ус төр намд залуучуудыг дэмжихгүй байна, хойч үеийн бэлдэхгүй байна гэж хэлээд идэг. Гэтэл залуучууд хэрэг бэлдэх гэхээр өөрөө ингээд ус төр бэлдээд явж итэл тоглоомын дүрм өөр болчихдог. Хэрвээ тогтвортой бол магадгүй илүү урт хугацаанд 20 жил, 15, 16 жил гэж хараад залуу хүн өөрийгөө ус төрд бэлдэх боломжийн хүртлийн тоглоом дүрм олохгүй шүү дээ. Тий, тэгэхээр тогтолцоон дээр ийм их том учир байна гэж нөгөө талаасаа эн ингээд тогломын дүрмийг өөрчлөж байгаагийн бас нэг үр дагавар нь юу гэхээр улс төрийн намууд өөрсдөө төлөвшиж чадахгүй байгаа тийм ээ. Өөрсдөө институцийн хувь төлөвшиж чадахгүй байгаа болохоор тэр нэг даргаасаа хамаарсан ч юм уу тийм ээ. Тэгээ нэг тэгэхээр нэг улс төрийн намын даргын хувь хүний шин чанартай нь холбоод бид нар яриад шүү дээ. Тэгэхээр энэ юу харуулж байгаа гэхээр үнэхээр тогтворгүй байна гэж. Жишээлбэл нэг дорджоос бүх юм хамаарч болохгүй шүү дээ. Нэг дорджоос Монгол улсын төрийн эрхийг авдаг нам нь хариуцна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тийм ээ. Тэгэхээр ардчил хөдөлс орнуудыг хараад байхад энэ улс төрийн намуудыг институцийн хувьд бэхжүүлэхэд одоо тэр холимог тогтолцооны илүү болоод байна гэж байгаа. Тийм ээ. Тэгэхээр нэг юм байгаа. Би энийг тань саналыг асуухгүй. 7 удаа сонгууль явуулахад ганц удаа холимогоор явуулсан. Бусад нь бол бид нар юу пропорцион юугаар олон хор явуулсан тийм үгүй ганц хуудаа холимгоор явуулаад бусад нь олон хор явуулсан. Ганц холимгоор явуулсан нөгөө намын 28 36 үү тийм 48 тийм. Гэтэл 28-аа нэр шин нөхгүүгээр явуулсан тийм ээ одоо нам тэгээд сүлд үндсэн хууль та нар нэр сонгосон болохоос нэр сонгосон байгаа хүнээ сонгоогүй гэсэн тоо сонгосон болохоос хүн сонгоогүй. Тэгэхээр хэрвээ шивэл улс төрийн намууд яг ингэж явах та нөгөө хүний хаан орох гишүүдийнхаа нэрийг бичсэн байвал сонголтонд тэгвэл нээлттэй нэрс гэж ярьдаг тийм ээ. Аа энэ нээлттэй холимог нээлттэй нэрстэй холимог сонгуулийн тогтолцоо манайд илүү сайн ярьсан асуудлыг шийдэхэд нөлөөлөх үү? Нөлөөлөлгүй яах вэ? Тэгэхээр сонгуулийн системээс хамаарад маш олон асуудлыг шийдэж болж байна гэдгийг бас бид нар харсан шүү дээ. Тэгэхээр бид нар нэг энд нэг зүйлийг ярахад нэг ийм зовлонтой юм байгаа даа. Бид нар аливаа зүйлийг сонгуулийн системийг ч гэсэн ингээд тайлбарлахдаа сонгуулийн зарчмуудыг ч гэсэн дандаа ямагт өөрсдийн нөхө ашиг сонирхол нүдээр хараад бүр одоо нэг сонгуулийн холимог тогтолцоо мажоритар пропорционал тогтолцоо гэл ингээд нэг эн чинь бас өөрөө нэг шилжилгооны нэг хэсэг шүү дээ. Тэгэхээр тэрийг бид нар аваад тайлбарлахдаа ямагт гуйвуулж ус дүржүүлдэг. Тэгэхээр 2008-12 онд бид нар энэний аюул сайн жишээг харчаад магадгүй яг тэрийг нээлттэй жагсаалт, хаалттай жагсаалт аль нь ч гэж магадгүй тийм ээ тэр бол сонголтын асуудал, тэр системийн тэр бол магадгүй яг хууль тогтоох байгууллагын өөрх нь бүр эрх чигүүр өрөөнд хамаарх асуудал. Харин энэ систем өөрөө бид нарт юу өгж байна вэ? Магадгүй одоо нөгөө улсын хурлын гишүүн гэдэг нийт одоо ард түмний элч тийм ээ усрын ашиг сонирхлыг төлөөлдөг гэдэг тэр институцийн хувьд яаж ямар сайн нөлөө үзүүлв? Магадгүй одоо бидэрт нөгөө мөнхийн зовлон болоод байгаа нөгөө ус төр үрээний авилга сонгуулиар дамжсан авилгын асуудалд ямар хувь нэмэр оруулв? Ахад гуравтхан гендер үүд тийм ээ нөгөө эмэгтэйчүүдийн сонгогдох магадлалыг энэ бас яаж өөрчилж гэнэ үү? А тэгээ эргээд парламентын сонгуулиар бий болсон тэр институцийн үрээнд бий болж байгаа бусад төрлийн байгууллагууд нөгөө засаглын бусад одоо байгууллагууд яаж ажилдгоо гэдэг бид богнохоо хугацаанд бас нэг сайн жишээг бол би харсан гэж боддتي. А тэгэнгүүт бид нар 16 онд энэ системээ эргүүлээ авангуудаа эргээл нөгөө ус дүржүүлээ сонгууль энэ бол сонгуулийн шууд зарчмыг зөрчижээ гэдэг. Тэр сонгуулийн шууд зарчим гэж бид нар уг нь бол яг эргэцэн гол ойлголт нь юу вэ гэхээр сонгогч ямар нэг төлөөлгөөр өөрөөр хэлбэл оюунчийн саналаа тэр саналын утсан дээр шууд тэмдэглэж байгаа нүгрөө саналын шууд зарчим. А харин би өөрийнхөө төлөөлөх хүнийг жаргал сонгоо та яваад миний өмнө сонгоод ирээ гэж би танд санал өгөөд одоо хүч ардын төв татуудын хурлыг сонгодог гэсэн тэр хэлбэр. А энэ ч харин шууд бас тийм ээ. Тэгэнгүүт ингээд нэг ойлголтыг ингээд хоёр өөрөөр тайлбарлаад тэгэд цэвэр устрын зорилгоор
ингээл яа таа гэж одоо зовлог бид нар үүрч जैन та. Тийм учраас бид нар сонгуулийнхаа системийг нэг мөр болгоод удаан барайч гэдэг санаа бол илүү чухал байна гэж тий. Яг энэтэй холбоотой саяхан одоо тэр санал авах хууц батлагдлаа шүү дээ. Эхнийх нь гарцсан явж ийлээ. Тэгээ тэр дотор ингээд одоогийн байдлаар жишээлбэл зарим дүүрэг дээр 30-40 хүний нэр байна. Тэгээд дараа нь тэр 30-40 хүмүүсийг одоо энгийн одоо нэг сонгогч ингээ харахад бид нар шиг юм уус тэр судалдгүй. Тэгтээ танд хүн юу вэ гэхээр нэг хоёр танд нэр харагдаж байна. За сай дарга нар байсан хүмүүс. За гэтэл за энэ намыг одоо нэг одоо ер нь бол одоо за өөр хин байх гэхдээ зэрэг мэддэг хүн байдгаа. Тэгэхээр тэр сонгогчд энэний хинэнч биш ээ гэсэн буюу тийм одоо би сонгохгүй гэсэн тийм боломж яагаад өгөхгүй байгаа юм. Тэр бас л нөгөө сонгуулийн чөлөөтэй айлын зарчим л бас халдчих л энэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар яг хүмүүс явахгүй шүү зарим. Сонгох хүн алгаа би явахгүй гэж байгаа. Гэхдээ чи очоо тэг очсон хойно австрал тийм шүү. Очсон хойно хинэнийг сонгохгүй гэсэн юм дээр тэмдэглэж яваад гэж байгаа. Гэтэл тэгхийн австрал чивэл та ийм их төр засаг мөнгө нэг тийм мөнгийг зараа сонгууль хийж байгаа та ирэхгүй байноу $50 төлөж байгаа байхгүй. Тэгээ манайх ингэч хөл яасан юм. Уг нь бол тэгвэл бас магадгүй бид нар сонгууль дахь оролцоог сайжруулахад бас нэг хөшүүрэг болох юм байна. Уг нь бол сонгуульд олноор очиж оролцвол энэ сонгуулийн үр дүнд биелж байгаа институци чинь төлөөлөх чадвар яах нь мэдээж нэмэгдэн тийм ээ нэмэгдэн аа тэгэнгүүт одоо болохоор бид нар яг энэ сонгуульд оролцох хэлс оролцох сандлаа өгөх хэлс өгөхөө нөгөө цагаан хуудас цагаан сонголт гэж бид нар янз бүрэл нэрлсэн тийм ээ тэр боломжийг л ашиглаж яана л да аа ухтаа бол чинь яг саяын таны австрал ярьдаг тэр систем талантад ч үйдэг сонгогч болгон заавал сонгуульд оролцох ёстой яад бол үнцэн үйлэр үүрэг болгоцсон аа тэгтээ нөгөөдгөө сонгуулийн чөлөөтэй айлын зарчмаа яаж хангах юм бэ гэхээр сандлын утасны одоо доод үндсэнд нь сонгох хүсэхгүй байна. Өөрөөр хэлбэл энэ устрын нам эсвэл нэр дэвшигчдэд би үнэхээр ихтгэл үзүүлж чадахгүй. Өөрөөр хэлбэл миний ашиг сонирхол энэ сонгуульд орох устрын нам бодонд болон мөр хөтлбөр туссангүй. Тэгэхээр энэ нүүвүүд гэж байгаа сонгогчдын чинь хой нэмэгдээд ирэх юм бол бидэрт ямар устрын намд дохио сигнал өгөх вэ гэхээр та нар болохгүй байна. Бодлого чинь мөрийн хөтлбөр чинь үзэл баримтлал чинь тий шинжлэхдэх хэрэгтэй байна. Сонгохгүй гэсэн тоо нэмэгдэх тусам та нарын ярьж байгаа юм амьдрал буухгүй байна л гэсэн үг тийм. Яг үнэ. Бид буруу алсын араа тэр утгаар манай ардчлалын ардчлалын сонгуулийн ийм төгөлдөр болж байгаагийн дараагийн алхам бол тий нэгдлээ сонгуульд ороогүй бол торгох. А гэхдээ тэр хүнд бас боломж өгөө доотлолт нь хэнийг сонгохгүй гэсэн залт өг ийм юм байгаа гэж ойлгодоо тийм үү? Тий. Хэдүүлээ бас ийм шинжилгээ руу явах хэрэгтэй юм л да. Тэгэхээр тэр Таиландын тэр загварын бас нэг их сонирхолтой нь та энэ санал авах өдөр санал авах барилга заавал очисноро нэгдүгээр чи өөрийнхөө өмнө сонголтын боломж бусдад олохгүй байх тийм ээ өөрөлдөө би сонголтын эрхийг хэдэлж байна а нөгөө талаасаа нэгэнт чи сонголт оролцоогүй санал авах барилга очиогүй бол тухайн тэр сонголын үр дүнд бий болсон институцэс үзүүлж байгаа одоо юу хэдий тэтгэх хэмжээний бодлого яг ч л өргөл гомдлын төрийн байгуул хүлээж авдаггүй гэх мэтлэнгэр ийм механизмууд бас байна л да. Тэгэхээр бид нар бас энэ шинжилгээ. Тэгэхээр тэр манай нэг талаасаа нөгөө талаасаа бас биеийн талын сонгуулийн ерөнхий хороон дээр үргэлж ярьдгий. Сонгуулийн ерөнхий хороо гэдгээ болооч. Сонгогчдын ерөнхий хороо болооч. Сонгуулийн гичээл нэг хоёр том намын дарга нарыг авчраа тавьчихдаг. Тэгэл тэд нар тэнд хадаастай. Хоорондоо наймаа хийгээл өөр өөрийнхөө намыг чиний төд миний төдгөө сууж яадаг. Энийгэ болооч гэж байгаа. Тэгмэгцэн нөгөө сонгогчдын ерөнхий хороо юм чинь тэнд нэг 10 хүн байхад 11 хүн байхад 6 нам бус хүмүүс. За тэр олон нийтийн хүлээн зөвшөөрөгдсөн одоо алдартай зохиолч байд юм уу хинжүүжигч хинж байд юм уу тийм хүмүүсийг байлгах бол англ тим юм байна. Тэгэх юм бол тэгээд тэдний 3/1 нь 2 жил тутам солигдчихэйд. Тэгээд тэд нар болохоор зэрэг давхар юу хариуцдаг вэ гэхээр сонгуулаасаа гадна тухайн намын санхүүжил танаас орж иж байгаа гэдэг бүртгэл сууж идэм байл. Тэгээд чивэл төдөөс дээш пүнтс дээр тэр намын дансанд орох юм бол 3 хоногийн дотор албан ёсоор тайлбарлах хэрэгтэй сонгогчдын ерөнхий хороо. Тэгэхээр энэ бол бас л тавьвчийн ярьсан дараагийн нэг алхам байж болох юм а гэж. За хоёул дараагийн алхамаасаа гадна өнөөдрийн нэг алхмыг ярьмаар байна. Тэр юу гэхээр
энэ удаагийн сонгуул энэ COVID-19 нэ тэрэгэд нэг талаас нөгөө талаас тэрдээ тэргүй ирж байгаа тэр техникийн урсгалынхын дор цахим сүлжээ хамгийн том үүрэг гүйцэтгэж байна. Энэ бол үндсэндээ цахим сонгуул болж байна тийм ээ. Энийн онцлог юу вэ? Юунд анхаарах вэ? Тэгэхээр үнэндээ нэг талаас сонгуул орчих усын нөө эсвэл нэр дэвшигчдийн нөгөө кампаниг бид нар харж байгаа цахимд яаж хэрэгжиж байгааг нөгөө талаас нөгөө тэр нэг усын намуудын борлуулаад байгаа шахаад байгаа бизнесийн нэг талаас нь хэрэглэгч хүлээж авах гэж сонгогчтэй. Тэгэхээр яаж энэ зохицуулахад хянахад ийм боломжгүй цахим дээр байгаа тэр олон сонгуульд орчих усын нам эсвэл нэр дэвшигч олон биш тийм сонгогчтэй байдаа. Одоо шинийг тойрог дээр 40 нэр дэвшигч яаж энэ 22 оны хугацаанд мэдээл аа. Тэгэхээр нөгөө баталгаатай албан ёсны их үүсвэрээс мэдээлэл авч хангалттай мэдээлэлээр үнслэж сонголтыг сонгогчдод бас нэг бэрхшээл байна тийм ээ энэс хамаарат. Тэгэхээр сонгогчдын хувьд бол энэ удаагийн сонгуулийн хувьд нэлээд бэрхшээлтэй хэцүү зүйл нь яаж энэ цахим дээр байгаа их адаггүй байгаа энэ олон мэдээлэл дундаас одоо үнэнд өөр их сурвалж нь тодорхой магадгүй хууль бус далд биш мэдээлэл олж авах гэдэг дээр нэг юм хоёр янз эрсдэл харагдана. Мөн яг энэтэй холбогдуулаад танай байгууллага сонгогчдын боловсролын төв авилгалтай тэмцэх газар нийлээд сонгуулийн ерөнхий хороотой нийлээд 1800 2800 гэсэн 8 оронтой утсаар асуулга тий өөрийнхөө та өөрийнхөө тойргийн одоо тодорхой хүний тухай мэдээлэл авъя гэдэг юм уу хаан сонгох газар чин байна ч гэдэг юм уу 1800 2800 гэсэн утас ажиллаж байгаа гэж байгаа тийм ээ За гитлийн утас дотор ингээд хүмүүс асуухтаа багаар нь сонгохгүй бол гэж хэлж байгаа хөх. Тэр чинь явуулга ороод шүү. Багаар нь сонгохгүй бол сонгуулийн утас хүчингүй болох юм уу гэсэн ийм хачаа асуулт тавиад энэ тэр юу гэсэн үг. Харин тийм. Яг бид нар энийг сонгуулийн корпоратаа хамтарч хийж байгаа л да. Тэгэхээр сонгогчдод яг энэ сонгуул хэрхэн хэрэгжүүлэхэд нь мэдээлэл туслах ажил үнэхээр хаягдаа яваад ирээдсэн. Тэгээс үүлээ 2-3 жилээр сонгуулийн корпорат хамтраа сонгуул болноор энэ ажлыг хийгээд бид нар илүү хуульд нийцсэн үнэн зөв аль нэг талыг бариаг гойгоо мэдээллийг сонгоход хүрэх ажлыг хийж байгаа. Тэгэхээр одоо яг ямар яг наад асуулт чи ирээд ийн л да. Ялангуяа хөдөө орон нутгууд. Тэгэхээр юу гэж хэлж ийнэ гэхээр за манад ирж нэр дэвшиж байгаа хүмүүс маань ирээд надаа юу гэж хэлж ийнэ гэхээр Монгол ардын намын 3 нэр дэвшиг эсвэл одоо магадгүй ардын намын арслан намыгч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг хүн намыгч юм. Нэг намын 3 нэр дэвшиг гурвалтанд саналаа өгөхгүй бол таны санал хүчингүй болно. Арслан нам нэг саналаа, ардын намд нэг саналаа, эсвэл бие даагч нэг саналаа өгөх юм бол таны санал хүчингүй гэд сонгогчдыг ингээд тэрхийн нэргүүлээ, талагаа нэргүүлээ. Чи өөр нэг төрлийн бас тэр болохдлаа гэдгийг хэлмээр байна те. Хамгийн эхүүл чи асуу танаас. 606 нэр дэвшигч байна. 4-1 нэмэгтэйч бол байна. Тэгээ 25. Тий, ерөнхийдөө энэ хандлага нэмэгдэж гин үү? Яавал бид одоо эмэгтэйчүүдийнхэн дуу хоолыг илүү оруулах вэ? Аа, яг хөө бид нар нэг нэр дэвшиг хэрхэн үед бол 20% хуваатдаг шүү дээ. Аа, тэгтээ эсвэл бүх сонгуулиудын нийт нэр дэвшигч дотор эмэгтэйчүүдийн эзлэх хөв нь ер нь 25-аас бууж байгаагүй. Бүх сонгуульд. Тэгэхээр нэр дэвшиг ковод 25% бол нэг хэрэг. Харин сонгогчдод хэдэн очиж ийнө гэдэг нь олон үүднээс очиж дий. А тэгэл 2008 онд 9 5 3 11 13 гэл одоо байна л да. Тэгэхээр 50% нь мөртлөө ягаад дөнгөж 15 13% нь л одоо парламентын суухсан. Тэгэхээр эмгтээчүүдэд бид нар нэг тийм хүйсийн улс төрийн үйл ажиллагаанд ямар ч хамааралгүй шалгуур тавиад идэв мэл гэж харагдав. Тэр одоо энэ тэмдэглэж хэлэхэд авилга багтай орнууд Скандинавийн орн. Эмэгтэй хурлын гишүүдийнхэн тоо маш өндөр байна. Кабинетийнхэн засгийн газар нь байгуулсан. Парламентийнхэн баг хаахсан эмэгтэйчүүд байна. А тэгээд байгуулж засгийн газрынх нь дийлийнх нь эмэгтэйчүүд байх буюу ер нь бол эмэгтэйчүүд гарвал авилгын хэмжээ ерс багасна. Авилга бол бидний амьдралын хамгийн том дайсан болоод байна гэж яриад шүү дээ. Яг үнэ. Эмэгтэйчүүдээ оролцсоо 1% өсгөхөд авлигын төвшин 8% бурдаг гэдэг бүр олон улсын байгууллага судалгаа шүү. Эмгтээчүүд эмгтээчүүдтэй. Эмгтээчүүд шийдвэр гарах төвшөндөө хувь нэмэгдэхэд дагаад авлигын төвшин бурдаг гэдэг нэг тийм зүй төгтлээ. Авлигын
төвшин бид эрс бууруулахын тулд талын лоол эмхтэй байж явах юм шиг байна. Тэгэхээр нөгөө сонгуульдах мөнгөний нөлөө байна. Нөгөө санхүүгийн хувьд бас эмхтэйчүүд устдад ороход маш том сад тийг нь бас энэ устрын мөнгөтэй холбоотой байна гэдгийг л харуулад байна шүү дээ. Нэг хоёр эмхтэйчүүд орох тусмаа мөнгөний хамаар нь багасна гэж тий үзэж. За. За чухал яриа боллоо. Ийм яриа заавал болох ёстой. Жилээс жилд сонгуулаа сонгуулийн өмнө бид нар иргэний нийгмийн та бид нар ингээд дуу хоолой энийг ингэж гаргаж тавихгүй бол бид нар ингээд нөгөө юм нэг цахилгаанжин гэж ярьдаг шээ тий. Улс төрчөө цахилгаанжтсан өснө босцсон ийм л нийгэмтэй болчиход байна. Ийм чухал үед хоёлаа жоох энийг сааруулсан ийм чухал алхам хийлээ. Танай байгууллага үнэхээр чухал. Энийг бүр нь улсын хэмжээнд хөтөлбөр болгомоор юм байна гэж та бүхээр ярьлаа. Баярлаа. За хүн төлөвчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор сонгогчдын боловсролын төвийн гүцэх захирал Оюун Туяа оролцлоо. Баярлалаа.